Гэргий адиа сүрэндээ уурлуулж гомдоосон уучлаарай. Уучлалыг хүсье гэж ханиасан гэсэн хүндэтгэл эдгээснийг зориулан уламжлахаар залгаж байна уу? Яна? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Аа, за. Адиа сүрэн мөн үү? Тийм ээ. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа юм аа, Адиасрэ. Хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байхгүй. За, намуухан дөлгөөхөн монголжингоо төрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй насны ганцхан хань минь чамдаа энэ сайхан цаг мөчийн мэндийг хүргье. Чамайгаан уурлуулж гомдоосныхоо тоогоор ахин дахин чамаасаа уучлал хүсье. Хайртай хань, хайртай үргэлжлэл хоёр сайхан охиндоо хязгааргүй эхнэр хайртай юм шүү. Хань минь, хайр минь, халамж минь, халуун зүрхний уярал хамаг л амьдралыг минь хуваалцах хамаг амьдралын дүүрэн гэгээ минь чамдаа дэндүү ихээр хайртай шүү. Болчимгүй сэтгэлээр уурлуулж гомдоосныг минь уучлаарай. Ханиасаа ахин дахин уучлал хүсэхгүй бол сэтгэл минь нэг л дүүрэхгүй байна. Чамаасаа ахин дахин уучлал хүсье. Чи минь байгаа болохоор амьдрал минь дандаа дүүрэн байдаг шүү. Биенээсээ бие, аминаасаа ам хувааж алган дээр минь эрхлэх энхрийнхэн хоёр үрийг минь элгэнд минь цээжинд минь гэрэлтэх энгэрийн зүйлтүүдийг минь наддаа бэлэглэсэн хань минь чи миний амьдралын юугаар ч солишгүй хамгийн том үнэтэй эрдэнэ бахархал минь юм шүү. Чамаасаа ахин дахин уучлал хүсье. Хайртай шүү ханиа. Үрдээ ханьдаа дэндүү хайртай хүндэтгэсэн ханиасна гэсэн хүндэтгэл танд ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай ханьдаа бас зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Байна уу? Аа, байна байна. За, тэгээд тайвширж байгаад ханьдаа бас зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Хань минь хань нь бас хол явж байгаа юм шиг байлээ. Тэгэхээр бол энэ торгон мөчид бас таны сэтгэлийн үг бол илүү бас үнэ цэнтэй байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр танаас нь ахин дахин ханиас минь уучлал хүсээд өгөөрэй. Бас санаа минь зовоод сэтгэл минь зовноод болохгүй нэ гээд одоо бид хүнд бол захиалга өгсөн байна. 10 жил юм л та. Аа. Тэгээд яг ингээд хоёр тийшээ болсон. Аа. Тэгээд буцаж бол нэг хэвлэгтэй бололтгүй. Аа. Гэхдээ хоёр охин нь аав чи хэвээрээ, хоёр охиндоо бол аав нь хэвээрээ. Аа. Хоёр охиныхоо сайн ээж аав нь. Тэгээд хоёр охиныхоо ирээдүйн төлөө нэр нь бүтэн мөрөн бүтэн л байх болтугай тэгээд эрүүл байгаарай. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ сэтгэлийн өөр дотроо байгаа үгс бүхнийг нь бас ойлгож байгаа байхаа. Дотроо багтаж ядан байгаа үгс бүхнийг нь бас ойлгож байгаа байхаа. Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг бас зориулаад өгөөрэй гэж одоо хүссэн байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. Баярлалаа. За, тэгээд энэхэн сайхан сэтгэлийн цацлыг танд бэлэг барьж таны бас сэтгэлийн гуниг, таны бас сэтгэлээс гарах тэр бухимдал бүхнийг бас тайтгаруулж уучлал хүссэн байна. Тэгээд тэр хүний ёсоор уучлал хүсч энэ сайхан дууг танд бас өргөн зориулжээ шүү. Дандаа харцандаа гэрэл цацруулж хөөрхөн охидтойгоо хамтдаа дандаа гэрлэг гэгээтэй орчлон гэрэлтүүлэн гийж яваарай. Уйлах бол жаргаж бас баярлаж уйлж байгаарай. Гуниг зовлонгийн нулимс хэзээ ч бүү үзэгдэг ээ. Тэгээд энэ сайхан уран бүтээлийг хүндэтгэн танд зориулсан байна. Өлгийн зөөлөн бүвээ сэтгэлээс тань уянгалсан, өргөлийн цагаан сүү гараас тань зазарсан, өглөгийн дээд харь өр зүрхнээс тань ундарсан, өрх гэрийн жаргал сэтгэлээс тань гэргэлзсэн, эрхэм хүндтэй гэргээ минь, эрхэмсэх гоо бүсгүй минь чамдаа, энхрийн хөөрхөн охиддоо аав нь хань нь дэндүү ихээр хайртай юм шүү. Энэ л амьдралд юугаар солишгүй эрдэнүүд минь энэ л хорвоог дүүргэж ирсэн учрах л ёстой тавилан, ирэх л ёстой жаргалууд минь хайртай шүү. Ахин дахин уучлал хүсье, хайртай шүү гэр бүлдээ.. Уучлаарай, хайрт минь. Уянга найрагтай мөнхлөгдөж хослох учрах хувь энхэн тавилан урдаас бид мэдсэн ч биш дээ. Хайрлахдаа харуусах, хослохоор хайрлах, инээмсэглэн жаргах, ихэрсэн эрхэмлэх тавилан эрхэм сайхан амьдралд минь заяаснаас хойш эрхэм сайхан чамайгаа энхрийлэн эрхэм сайхан үрсээ хайрлан эрхэмлэж сэтгэлд минь хэр мартахгүй сайхан бүхэн дэлгэрч явдаг юм шүү. Хүлээгээрэй, хүсэл мөрөөдлөө тээж хаянсах тавилангаа дээдэлж хожмоос бид эрхэм сайхан бүхнийг дэлгэрүүлэх ерөөл бидэнд буй. Эрхэм сайхан ханиасаа ахин дахин уучлал хүсье. Эрхэм сайхан бадаг шүлгэндээ мөнхлөгдөн жаргах бадаг шүлгэнд мөнхөрсөн үзэсгэлэнт гоо цэцэг миний л эрхэмсэг гэргий юм шүү. Бидний тавилан хослуулахдаа ч биесээ хайрлаарай гэж бурхан биднийг учруулсан байгаа. Хайрлахаар холдох биш, хайрлахаар хослон жаргах хувь тавилан жаргал минь ээ. Чамдаа би дэндүү хайртай. Ахин дахин чамаасаа уучлал хүсье. Аз жаргалтай мөч бүхний минь эзэн, аз жаргалтай ерөөл бүхний минь эзэн, аз жаргалтай амжилт бүхний минь эзэн, аз жаргалтай хором мөч бүрийн минь эзэн. Ер нь тэгээд амьдралын минь анхдагч бүхний эзэн, амин хайртай гэргий минь чамдаа би бүхнээс илүү хайртай шүү. За, тэгээд танд болон таны гэр бүл хөөрхөн үрсэд ханзан гэр орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн дээдлэн барьсан хандан амжилт бүтээлийн оргил бүхнийг хүндэтгэн байж хүсье.